За сайн бацгаана уу? За сайхан амарцгаач байна уу? Ям гарагийн мэд хүргэе. За та хэдийн маань ажил төрөл амжилттай байна уу? Ажил үйлсэнд бүтэмжтэй байна уу? За ээлжид лайв хийх гэж нэг чинь. Тий. За тэгээ завтай байгаанууд наашаа сууназ тийм ээ. За бүгдээрээ гэртээ сайхан амарцгааж байгаа ах гэж бодож байна. За боломжтой нэг нь ороод ирнэ. Наашаа сууцгаах үйдүүлээ. Буу халах уу? Чехийн тухай ярьцгаах үйдүүлээ. За амарч хүлээ сайхан уу? Өнөөдөр их чинь жоохон ажилтаа болоод офис дээр ирж суучаад тэгээд ямар ч хэлсэн ажлаа эхлэхээс өмнө нэг ээлжид лайв хийчихье гэж бодоод сууж байна да. За чамар сонь сайхан юу вэ? Сони ярих юм их л байгаа байлгүй дээ бодоод. За өнөөдөр 5 сарын 8 тийм ээ. За 5 сарын 8 ямар соньтой гэхлээр 5 сарын 8-нд бол угаасаа энэ 2016 оны 10 сараас эхлээд ерөнхийдөө бол бүх 200 квадрат метрээс дээш талбайтай дэлгүүр хашаанууд бол амардаг өдрөө гэж байгаа. Супермаркетууд ажиллахгүй гэж байгаа. За тэгэхээр их дэлгүүр хэсэг гэж байгаа, шопинг гэж байгаа улсууд бол хаалттай байж магадгүй юм байна шүү. Гэхдээ сая нөгөө нэг коронавирус гараад ерөнхийдөө бол яг энэ захирамжийг бол яг боломжтой байгаа нь бол ажиллаж болно гэсэн ийм бас нэг хатуу хорой бол тавиагүй юм байна. Тэгэхээр зарим супермаркет яг орлогоо бодоод нөгөө нэг их хаалттай байсан үеийнхаа ашиг орлогыг бодоод онгорхоо байж магадгүй юм шиг байна. Гэхдээ ихэнх нь бол хаалттай байх байхаа гэсэн ийм нийтлэл үзлээ. За ерөнхийдөө бол чект чинь 1 сарын 1-нд амардаг, 5 сарын 8-нд амардаг. Ялтын баяргээд амардаг шүү дээ. Бид нар 5 сарын 8 чи ялтын баяр гэж амардаг. За 9 сарын 28-нд Чех улсын баярын өдөр гээд амардаг. За тэнгуүтээ 12 сарын 24-нд бас амардаг. За тэгсэн мөртлөө сонноос 5 сарын 1-нд майн баяраар бол амардаггүй. Тэ 6 сарын 6-нд Ян Гусын цааталсан өдөр гээд амардаггүй. Мөн оюутны бослого эрх чөлөөний бослого бол 11 сарын 17-нд бас амралтын өдөр гэж цаанаасаа тогтоогдоогүй байдаг. Тэр нь бол ажлын өдөр, ердийн ажлын өдрөөр байж байдаг. За тэгэхээр өнөөдөр та хэдүүлээ нэг том дэлгүүрүүд бол хаалттай байх нь байна шүү л гэдгийг ойлгоод авчвал болноо тийм ээ. За өглөөний мэндэ зарим газар нь өглөө, зарим газар нь орой өдөөс хойш болж байгаа бох тийм ээ. За тэгэхээр супермаркетууд нэг иймэрхүү байна. Тэгэхээр ерөнхийдөө чехүүд бол одоо амралт өнөөдөр бол амралтын өдөр угаасаа ням гараг тийм ээ. За дараагийн мэдээлэл. За дараагийн мэдээлэл дээр нь юу гэхээр чехэд сонноос одоо интернет худалдаа буюу цэргийн зэвсэг худалдаалах одоо худалдааны интернет худалдаа бий болжээ. За тэр ч одоо бас нэг сони гараад ирсэн. За тэр нь болохоор одоо жишээлбэл интернет худалдаагаар одоо танк та худалдаж авах юм уу? Танк юм уу? Одоо танк эсрэг үүсгч юм уу? Гар миномет ч юм уу? Одоо тэр гар бөмбөг ч юм уу? Бүх юм нь тэр интернет худалдаа дээр байна. Сая бид нар сайт руу орж үзлээ. За тэгэхээр тэр сайтынх нь одоо нэр нь Путинд өгөх барих бэлэг гэсэн нэртэй байдаг юм байна. Dark Pro Putin гэсэн байна. За тэгсэн чинь энэ дэр яаж юм гэхэлэр одоо жишээлбэл танк нь 30 сая төгрөг гэж байна. 30 сая крон гэсэн байна. За тэр нь Т-72М1 гэсэн танк байна. За тэнгуүтээ танк эсэргүүцэгч нь 350 мянган крон гэж байна. Ерөнхийдөө үнийн аяг сонирхч харлаа. Би одоо ер нь дайм байлдааны зорилттой техник хэрэгслүүд мэдээж хэрэг аяг үнэтэй л байдаг юм байна. За тэнгуүтээ агаар эсэргүүцэгч одоо агарын дотлогоо эсэргүүцэгч одоо энэ том их буунууд их буу юу протитанковый систем явлен ийм юм байна. За би та хэдэд юуг нь харуулъя. Зургийг нь харуулъя. Хүчлэлтэй юм болох нь л дээ. Одоо зөвхөн интернетээр за ийм юмнууд байна. Хүлээж байгаа их чинь ийм юмнууд байна. Хараа. Зарж байгаа юмнууд нь тэр. Ингээд бүр тавьсан байна. За энэ дээр нь ингэж байна. Танк. За ийм техник бууз хэсгүүд зарж байна. За хүлээж байгаа энэ дээр бас юу руу нарыг. Тий интернет руу нарыг. Энэ байна.
Коллекстои шижици гэж штэ. Амьд байхад ямар үртэг байх вэ гэж энэ ийм 9 шидийн юм зарч ийн нөгөө онлайнаар нь. За тэгэхээр энэ одоо ямар учиртай ийм сайт юм бэ гэд уншсан чинь одоо энэ хараа акабу, гарбу, автомат ингээд 9 шидийн юм зарч ийн хараа эдэр ийм их техник одоо чехэд бол зарах боломжтой юм байна. За энэ танк хүртэл байна тий. За тэгсэн чинь за энэ ямар учиртай юм бэ гэсэн чинь энэ ямар учиртай юм гэсэн чинь хандив цуглуулах арга гинэ. Хандив цуглуулах арга гэдэг нь захиалгыг одоо бид нар короноор хийгээд Украины элчин сайдын яамын данс руу орох юм байна. За жишээлбэл би танк худалдаж авъя ч гэдэм одооний гар жижигхэн одоо гар бөмбөг одоо жишээлбэл 1200 крон гэж байгаа юм чи одоо тэрийг ингээд мөнгөний тэр данс руу хийх юм бол Украины элчин сайдын яамны данс руу хийснээрээ Украины зэвсэгт хүчинд нийлүүлэх одоо ийм хандивын мөнгө цуглуулж байгаа юм байна. Бас л нэг сонин арга байна, тийм ээ аргачлал байна. Тэгэхээр Чехийн ард түмэн одоо хэрвээ Украины зэвсэгт хүчинд туслая гэж байгаа бол хандив өгье гэж байгаа бол одоо эдэрт нь одоо мөнгө шилжүүлээд яхахгүй Украины элчин сайдын яаманд одоо энэ мөнгө төвлөрч тэгээд тэрүүгээр одоо авсан одоо зэвсэг одоо танкны мөнгө жишээлбэл бүрдэх юм бол тэрийг худалдаж авч одоо явуулж авах юм байна гэж ойлгоод байгаа штэ. Тэгэхээр энэ Украины тусгаар тогтнолыг хамгаалах зорилттой одоо төслийн гол зорилго нь одоо тийм юм байна. За тэгээд хувь хүн аж ахуйн нэгжүүд одоогийн байдлаар ерөнхийдөө дайн эхэлснээс хойш 1.1 тэрбум крон илгээсэн байна. Яг ийм аргаар одоо мөнгө цуглуул маш их цуглуулж байгаа юм байна. Бас сони арга байна тийм ээ. Интернетээр одоо буу зэвсэг худалдаж авснараа одоо ингэж цугласан мөнгийг одоо Украины зэвсэгт хүчинд нийлүүлж байгаа юм байна. Тэрнээс биш би бол одоо энэ АК-г худалдаж аваад тэргүүрч бид нар яах вэ? Тэр ерөнхийдөө за одоогийн байдлаар гэдэг одоо бас энэ дэр ингэвчсэн шүү дээ. Выборна постна Украину одоогийн байдлаар дайн хэснээс 73 хоног болж байхад 1316 хүн нийтдээ 9 сая крон 9 сая 641 мянга 987 крон илгээглээ гэсэн байна. За тэгэнгүүтээ выбор дарг гингүүтэл тэрэн дээр нь алийг сонгох уу гэдэг дээр нь дараа л одоо тэгэл сонголтоо хийгээл одоо ямар юмнаас наах одоо тэр цэрэг зэвсгийн хувцснаас ахуулаад цэрэг армийн үүргэвч усны сав гүрт цамц 9 шидийн юм байна уу энэ дотор чи ерөөсөө. За нэг ийм сайттай болсон юм байна. Сонноос. За тэгэхээр ерөнхийдөө бол ер нь Чех бол Украинд аягүйх хандив цуглуулж аягүйх мөнгө тус ер нь цэрэг армийн байдлаараа нэлээ их тусалж байгаа л да тийм яг миний бодол шүү дээ. Гэхдээ ер нь миний бодол чинь чамаатай ер нь гэхдээ ингээд цэрэг армиар туслах тусам одоо дайн дажин улам их сунжрах юм болов гэж санагддаг шүү дээ миний хувьд бол. Гэхдээ мэдээч хэрэг бас тусгаар тогтнолыг бас хамгаалъя гэсэн одоо Европын бодлого одоо иймэрхүү янзаар бас хэрэгжиж байгаа юм байна. За нэг ийм сонинтэй. Тийм дотор чинь тэгээд их буу жишээлбэл 4 сая крон байх жишээтэй гар бөмбөг сая 1200 крон байхад цэрэг одоо зүгээр 10 гэхэд 865 крон байх гэх мэтлэн одоо ийм худалдаанууд байдаг юм байна. Ерөнхийдөө ард түмний дунд хичнээн бид нар одоо ийм их мөнгө цуглуулж одоо ингээд Украинд туслах ёстой гэсэн бас нэг осны бас юм сурчлагын одоо ийм арга барьлаа гэж энэ дээр бичсэн байна. Тийм тэгээд та бас сонирхож байгаа нь тэр сайт руу ороод үзэн үзтээ. Англи хэл дээр бас байна лээ. Англи хэл дээр байлаа. Тэгээд чех хэл дээр байлаа. Тийм хоёр янз та хэлээ сонгоод худалдаа авалтаа хийж болно гэсэн байна. Тэгээд дараг пропуцна гэж бичсэн байгаа. За нэг юм сонинтай. За Прагт ер нь Чехэд бол ерөнхийдөө олныг хамарсан кинон зураг авч болдог. Киноны одоо зураг авалтанд оролцож болдог тухай та хэд маань ер нь сонссон болов. Шинэ ирсэн хүмүүс маань бол анзаараагүй гэж магадгүй тий. Хуучч бол мэддэг байх.
тий илүү цаг бас хийх боломжтой. За тэгээ энэ тэнд кино мэнэ авахд бол зар тавьсан байдаг. За тийм олонний масс сценд тийм ээ одоо хүмүүсийг авнаа. За тэр нь бол нэг гонорар нь бол өдөрт 1000-аас 3000 кроны байдаг. Ямар дүрс тоглосон нор шалтгаалт юм шиг байгаа. Жишээлбэл би кино тоглож хэрлээ гэлдэгсэн нөгөө киног нь үзсэн чинь ерөөсө зүгээр л цаашаа хараа зогсож байгаа ганцхан тэр минутын бичлэг минут ч хүрэхгүй заримдаа тийм одоо кадрт орсон байдаг. Тэгээ тэрэндээ яг тэгэл ингээл мөнгө өгдөг юм байна эдэр. За тэгэхээр тийм сайтад та магадгүй юмыг яаж мэдвүдээ тий аюу гоё одоо нүүр царайтай би хаа гойтой ч юм уу гоё фитнес би хаатай ч юм уу те ер нь нэг тийм этгээд даанаагүй юм Азийн Европт ч нэг Аз царайтай улсууд бас кинонд их хамрагддаг штэ тий бас эдгээр авах дуртай байдаг тийм зэнд одоо жишээлбэл одоо яг одоогийн байдлаар бол нэг Вьетнам царайтай хөл бөмбөг тоглодог ч юм уу эсвэл нэг эмэгтэй хүн мөртлөө эрэгтэйлэг одоо тийм хүмүүсийг авнаа гэсэн одоо ийм зар байж байгаа байхгүй юу жишээлбэл тийм ээ. Тэгээ тийм нэг комеди одоо хошин тийм кинонд одоо хүмүүс аавна гэсэн тийм зар байж байгаа. За тэгэхээр ийм заруудыг та нар хаанаас үзэх вэ гэхлээр ер нь бол Компанс Прага гэдэг Facebook хаяг эсвэл Компарс 2022 гэдэг Facebook хаягаар эсвэл Компарс Chair гэдэг одоо иймэрхүү сайтууд байдаг юм байна. За тэгэхээр бишээ Facebook хаягнууд байдаг юм байна. За энэ байна. Эдрүүд нь ороод за эдрүүд чинь ингээд оронгууд яадгүй гэхлээр ингээд зарууд байж байдаг. Тий. За ингээд ийм кино тоглох зарууд байна. Тий. Одоо ийм дүрстэй ийм хүмүүс аавна гэсэн ийм царай зүстэй хүн аавна гэсэн одоо тэгээд та хэд маань ийшээ ороод яг бас нэг лайк дарчих юм бол тийм ээ нэгдчих юм бол энэ нэгдэл дээр нь дарчих юм бол ерөнхийдөө бас ч зав боломж байх юм бол энэ кино зураг авалтанд нь оролцчих бас нэг юм кино яаж авдаг тухай түнгүүдээ мэдээд авна үстэй тийм ээ хэдүүлээ ийм бас боломжууд байдаг тэгэхээр банк бүр тэр зураг авахд хөгдөж бас байдаг тий манай нэг найз нэг хэдэн жилийн өмнө шүү дээ одоо баг 10 жилийн өмнө байхад кинод нэг хэсэг сар баг яваад нэг 10-20 мянган цаастай болж л ирсэн. Тэгээ дууддаг юм байлээ. Та нар анкета явуулдаг юм байлээ. Царай зураг явуулна, гутлынхаа аризмерийг явуулна, хувцсныхаа аризмерийг явуулна. Тэгээ тэр чинь тэгээд хэрвээ үнэхээр персонаж тохирно таарна гэх юм бол уцаараа дууддаг юм байлээ. Та бүтэн сарын төдөнд ирээрээ гэж дууддаг. Одоо тийм нөхцөл байна. Ресторан баарнд байж байгаа ч юм уу хөл бөмбөг үзэж байгаа улсуудын дунд суулгах ч юм уу одоо тийм хүний шаардлага айгүй их байд юм байна нэг олонний хамарсан сценд тий тэгэхээр тийм кино зураг авалтанд оролцох бүрэн боломжтой байдаг юм шүү бас тий тэгэхээр за сайт нь бол Cinema Casting гэж сайт байна эсвэл кастинг бараандав гэж байгаа. Тэгэхээр тийм кинотай холбоотой сайтуудад тийм зарууд нь байдаг юм байна шүү. Та хэд маань тэрийг үзэж байгаарай. Бас л 5-10 цаасан ч хэрэгтэй. Бас нэг сонирхолтой нь кино яаж авдаг. Бас нэг хөрхөн бас сонирхолтой шүү дээ. Тийм мэдээлэл авчиж боломжтой юм билээ. Тэрэнд нь очиод бас сонирхоод үзчих. Тий. Бүжиг тэр очиод нэг бүртгүүлжсэн даанч харамсалтай дуудаагүй. Тэгээд яасан юм мэдээ тохироогүй байсан баг л да. Тэгээд очиод бүртгүүлээд хэмжээгээ өгөө зураг авахулаа тэгээд ирд юм бэлээ. Тэгээд нэг бүртгүүлсэн байхад дараачийн кинонд одоо жишээлбэл тийм дөрчиний царай зүс тохирсон юм байх юм бол дуудчихдаг юм бэл. Тийм учиртай юм шүү бас. За нэг тийм кино зураг авалтанд одоо та хэд маань бас оролцвол бас сайхан баярсан сайн уу. За баярлалаа баяр хүргэж байгаа хүмүүстээ баярлалаа. Тийм. За дараагийн мэдээлэл. Баярлалаа мэдээлэл банк өгч байгаад байдагт баярлалаа. Мэдээгүй хүмүүс сонсоогүй улсууд зөндөл байгаа шүү дээ. Тэгэхээр та хэд маань мэдээлэл хэрэгтэй. Учраас л их чинь ингээд сууж идэг шүү дээ. Тийм ээ. За кино тоглож болж байна. Интернет худалдааны тухай танилцууллаа. За суперман. За өшөө нэг сонирхолтой баримт юу байдгүй гэхлээр та одоо бид чинь одоо нэг аялал жуулчлалын одоо улирал эхэлж байгаа. За аялал жуулчлалын улирал эхэлж байхад юу анхаарах хэрэгтэй вэ? Амар чухал нэг юм байна. За энэ дэр яадгүй гэхлээр. За хаан ч явж иж магадгүй та
Тийм ээ. Хаан ч явж аж магадгүй. За жишээлбэл Чехэд бол жишээл Праг үзэж явахдаа ч юм уу ямарваа нэг мэдгүй хотод ч юм уу ингээд үзээд явж та нар анзаарсан нэг юм дэнлүүн дээр ингээд 6 оронтой тоо бүгдээрэн дээр нь хатцсан байдаг. Төмөр пайцтай байдаг. А эсвэл Плиний одоо юм шкафнууд дээр ч юм уу хатцсан байдаг. За тэр 6 оронтой та нар тэр дэлгүүн одоо гудамжинд гараад дэлгүүний багныг сонирхоод үзээрэй. За тэр баган дээр тэр 6 оронтой тоо бичсэн байхад хэрвээ та хулгайд юм алдах юм бол хэрвээ та бие чинь муудах юм бол тийм ээ хэрвээ та төөрчих юм бол за тэгвэл та тэр 6 оронтой тоог түргэний машинд цагдаад гал хамаанд энэ 3 объект руу залгаад тэр 6 оронтой тоогоо хэлсэн байхад таныг олоод ирэх нь байна. За энэ ерөөсөн хүн болгон мэдчих хэрэгтэй. Жишээлбэл практ явж байгаа юмыг яаж мэдвэ те? Практ ч юм уу энэ тэнд аялж явж байгаад төөрөөд би чинь муудаа те эсвэл одоо даргалт ихсээ ч юм уу ийм байдалтай болчдөг. Тухайн газараа бид нар мэдэхгүй шүү дээ. Хаягийг хэлж мэдэхгүй. За тэгээ хаяг мэдэхгүй юм чинь шууд ямарваа нэг одоо дэлгүү мэлээтэй одоо тийм багныг бараадах хэрэгтэй. Тэр баган дээр очиод та тэр тоогийн би энэ гудамжийг мэдэхгүй байна. Хамгийн гол нь энд ийм тоо бичээтэй байна. Тэгэхээр тэр 6 оронтой тоог тухайн тэр 3 байгууллага аль нь хэрэгтэй вэ? Тэр 3 байгууллагатай хэлээрэй. Хулгайд юм алдчих юм бол шууд цагдаа руу залгаад би одоо яг энд байна. Сая энд байж байгаа юм алдчихлаа гэх юм бол цагдаа чамдаар шууд хүрээд ирнэ. Эсвэл миний бие муу байна гэд түргний харин цагдаа түргэн гал хамаандынхаа усны номерыг мэдчих хэрэгтэй. Тийм ээ. За тэгэхээр тэр багны одоо тэр 6 оронтой тоо тийм гоё хийсэн зохицуулт хийсэн байгаа байхгүй. Ямар ч хаяг мэдэхгүй, ямар ч одоо хаана явж байгаагаа уушраа олохгүй одоо тийм нөхцөлд бол та хэд маань тэр баган дээр байгаа тэр 6 тоо чинь аягүй хэрэг болох нэ. Тэрийг би одоо бас сайн мэдгүүлээс шүү дээ. Одоо бас олон жил болсон ч гэсэн бас одоо мэдэхгүй бидэрт их байна. Миний нэт дээр байна уу гэж хараад хэ. Байх шиг энэ таад код на лампе. Энэ биш. За ориентацны код гэж байгаа байхгүй. Ориентацны код на лампе гэж байгаа байхгүй. За ойлож гараа энэ. Томруулж болох нь үгүй юу. За энэ дээр чинь харуулъя одоо. Ингүүл тайдад маань харагдах нь юу? Ингүүл харагдах нь үү те? За ойлож гараа. Юу н хашаал болоо. За энэ дээр одоо энэ код байгаа байхгүй. Энэ дээр ингээд 6 оронтой тоо бичсэн. Хаан ч гэсэн бичсэн байгаа. Тэ. Ориентацны код. Налампе гэд бичсэн байгаа. За тэгээд тэр 6 оронтой тоон дээр нь та хэд маань ороод үзэхэд тэр 6 оронтой тоо шин зургуулаа учирт утгатай тоонууд байдгийн байна. Эхлээд жишээлбэл Прага хамгийн ихнийх нь тоог Прага 1-т байна уу, 2-т байна уу, 3-т байна уу гэдгийг тодорхойлдог. 2-т нь бол аль окрес уу, 3-т нь аль байшинд уу, аль гудамжинд уу гэх мэтлэн одоо бүх тоонууд нь тэндээ байдгийн байна. Гэхдээ энэ 3 тоог бол энэ 6 тоог бол ерөөсөө тэр үндсэн 3 байгууллага бол заавал мэдчихэдэг схем дээр нь байж идэх юм байна. За дэлгүү гэдэг замын гэрэл мөн үү? Тийм штэ. Замын гэрэлтүүлэг. Яг үнэ би одоо юу гэж хэлчихв те. Зам болгон дээр байдаг талбай одоо жишээлбэл дандаа практ бол одоо энэ тэндүү ингээд гой гэрэлтүүлэгнүүд байдаг штэ. Тэ. За би өчигдөр бас энэ Кудна орогийнхаа юунуудыг бас шалгаж үзсэн байна ли бичээтэй л байлаа яхахгүй. Тэгэхээр тийм дэлгүүрнүүд бол ерөөсөө маш олон газар, маш том тосгон суурин газруудад байж байгаа. Тэрийг та хэд маань үзээрэй. Тэгэхээр хаяг мэдэхгүй бол та миний түрүүний хэлжлээр би чинь тааруу байгаа бол хулгайд юм алдсан бол эсвэл одоо гал гарснаа мэддэг шаардлагатай байдаг. Тэгээд хаяг адресаа мэдэхгүй байгаа хүнд бол үнэхээр хэрэгцээтэй ийм багнууд гэдэг юм байна шүү. Тоонууд гэдэг юм байна. Тэгэхээр тэрийг та хэд маань үзээрэй. За тэгэхээр за жишээлбэл 103 977 гэд бичсэн байвал одоо 1 гэдэг нь Прага номер 1
Тэ одоо ингээл бүх тоонууд нь утга учиртай байдаг. За гэрлэн дохоо төмөр замын гарц дээр цахилгаан шийтэн дээр бас бичээтэй байх боломжтой гэж ингэж бичсэн байлээ. За нэг тийм сонирхолтой. Манай хүү хэлж байсан гинөө. Манай хүү хэлж байсан сургуульд нь заадаг юм байлээ. Өө тийм үү? Сайн байна шүү дээ, тий. Тийм дээ тэгвэл. Одоо манай хэд бол одоо хин заах одоо ёсоо мэдж байгаагүй тий. Тэгээд бас мдэггүй над шиг юм зөдөө байгаа бах л та. Тий. Тэгвэл сургуультай заадаг юм байна шүү дээ, тий. Вау, сонирхолтой хэрэгтэй гой мэдээлүүд өгдөг. Харин тий. Шин дур сонсоод тэгээд та бас хэлий аягүй сонирхолтой юм байна гэж бодчихлаа. Тэр та практик шүү дээ. Одоо ингээд нөгөө нэг баахан юм чулуун замууд тавьсан байдаг шүү дээ. Тэгсэн чи тэр чулуун зам болгон чинь одоо манайхаар бол алхан хээ одоо янз бүрийн хээнүүд байдаг шүү дээ. Тэгсэн чи тэр чулуун зам болгон чинь Прагийн өөрийн гэсэн утга учиртай байдаг юм байна. Дээрээс нь харахад ямарваа нэг одоо эмблемүүд байж байгаа. Эсвэл одоо ямарваа нэг утга агуулсан зургнууд байдаг гэж шүү. Бид нар чинь ингээд нөгөө нэг ойрхон нүдээс бол тэр нь анзаарагддаггүй юм байна. Тийм сонирхолтой. Праг ер нь гэхдээ Прагаар явхад бол мэдэхгүй юм айгүй их байна. Бид нар чинь их олон жил Чехэд байгаа ч гэсэн ер нь Прагийн хотоо бас гүцэд мэддэггүй юм байна. Явж үзээгүй газар зөндөө байдаг юм байна. Тэр байтугай нэг бас нэг юм сонирхолтой дэлгүүр байна. Прагт таад маань очиж үзээрэй. За тэр нь Pod 7 кг CZ гэсэн сайт байна. Pod 7 кг CZ. Та нар Pod 7 кг 7 гэдгийг 7 хорон бичээрэй, тоогоор нь. Тэгээд килограмм гэж бичээд цэг тавиад цэзэ. Тэр нь яадгүй гэсэн чинь дандаа аян замд аялал жуулчлалт авч явдаг бараануудыг дандаа юм жижигхэн болгоцсон. Одоо жишээл 10 бол нэг иймхэн болгоцсон. Ивгцэн. За жишээлбэл нөгөө нэг майханд дороо дэвсдэг гуцсыг бол иймхэн болгоцсон одоо. Тэгээд аянд авчаад ингээ бүгдийг 10 зам авчид хийчдэг. Тийм жижигхэн болгоцсон. Тэгээд дандаа аян замын зориулалттай эд юм бараануудыг зардаг ийм хөрхэн дэлгүүр байдаг юм байна шүү. Тэг би бүр видео бичлэгийг YouTube дээр үзлээ. Та нар үзээрэй. Тэг Pod 7 кг .cz. За би энэ сайтан дээр харуулад үзье би та хэд. Pod 7 кг .cz. За энд ингээд гарч ирэх хэвээр гэж харууллаа та хэд. Энэ вебсайт. За атсет. Энэ хараа. Энэ. Тэ хараа ийм хөөрхөн бид нар чинь одоо аяллаа улирал байгаа учраас их чинь энийг та хэд харуулах гэдэг байгаа байхгүй. Дандаа ийм хөөрхөн жижигхэн болгоцсон. Тэгээд ингээ үүрээд явах айгүй эвтэйхэн болгоцсон байдгийн бэ. Тэгээд тэр дэлгүүр нь практ байдаг юм бэлээ. Практ байдаг юм бэл шүү. Энэ рүү орж үзээрэй. Энэ сайт руу та нар орж үзээрэй. За яа. Тэгээд эндээс худалдаа авалт хийж болно. Шопинг хийж болдго юм байна. Shopping cart. Тэгээд дэлгүүр рүү та хэд маань орж үзээрэй. За тэгээд дэлгүүрнийх нь хаяг нь болохоор Mlady Kharkiv 50, Prague 7. Prague 7 байдаг юм байна шүү. Тий. Prague 7 байдаг юм байна. Энэ хаяг нь. Prague 7. Here. Прага 7 байдаг юм байна. За тэгээ Прагийнхаа олчин дөө. Та нарын сайт руу н ороод хамгийн гол нь хаягаа олоод авчихсан юм. Тий. Их хөөрхөн дэлгүүр байгаа шүү. Тий. Их хөөрхөн дэлгүүр байгаа. Аялал жуулчлалт одоо аялал жуулчлалын улирал эхэлж байгаа учраас та хэдийгээ бас тэр дэлгүүр рүү орж үзээрэй гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Тий. Айгу тийм жижигхэн болгоцсон одоо өөргөвч күүртэг цаамцсан одоо борооноос хамгаалсан күүрт хувцсноо дээр нь майхан байхангуу төрөл бүрийн майхангууд тийм би одоо дараа бүр бүжигт орчиж үзье гэж бодоод байгаа тийм тэгээд авч явахад айгу авсаархан болгоцсон хамгийн гол одоо аяны таяг гэхэд л одоо хид ивэх гэдэг ийм хэн болгоцсон жижигхэн болгоцсон жишээтэй байна. Тэр YouTube дээр та нар бас энэ сайтыг бичээд ороод үзсэн ч болно. Тэр YouTube дээр байна лээ. Тийм. За нэг тэр сонинтай. За аялал жуулчлал дээр та хэд манд бас юу анхаарах вэ гэхлээр янз бүрийн одоо энэ тэнд аялж явхад Харита гэсэн байгууллагын одоо нэг юм дэвтэр ном барьсан хүмүүс аяг явдаг гинэ.
одоо энэ даандангуу тэд нар чинь бол дандаа одоо луурын аргаар хүмүүсийг одоо сайхан сэтгэлдээр одоо ажиллаж одоо явж идэг улсууд гэх нэг л нэг юм анкет барьсан улсууд явж идэг гинэ. Тэд нар чинь баахан юм анкет барьсан. Тэгэл та одоо бид нар ингээ хариуцлагын байгууллагын байна. Та одоо ингээ та 100 крон хандуулах уу, эсвэл 50 крон хандуулах уу, эсвэл та энэ балыг одоо жишээлбэл та энэ тооны машиныг худалдаж авах юм бол та энэ юу яа одоо харитад мөнгө нь ингээд орох юм баамаа гэж айгүй худлаа ярьдаг. Тэр бол ерөөсөө бүр худлаа шүү гэж хэлдэг шүү. Тэр бол ерөөсөө огт худлаа гэж шүү. Тий. За тийм арга замаар одоо луур хийж идэг хүмүүс бол ерөөсөө зөвхөн Чехд биш, Италид маш их байдаг гэн, Испанид бас байдаг гэн. За тэгэхээр манайхан ер нь энэ тэнд явахдаа харита гэсэн одоо бичиг үсгтэй юмд бол нэг тийм мөнгө төгрөг өгөөд авах хэрэггүй шүү. Тэр чинь дандаа луурчдын гарт очдог мөнгөө гэсэн ийм анхаарлаас сэрэмжлүүлэг бас би YouTube-ээс олж үзсэн. Бас л сонирхолтой бас мэдвэштэй юм байна. Тэ одоо Вацлман Америкт дээр ингээд гараад тэр морьтой хөшөөний доогуур ингээд явж хахад нэг бүр нөгөө нэг аялал жуулчлаар авч яваа хүмүүсийн ингээд рекламцсан юм улаан одоо зоонтог барьсан улсууд гэж. Тэгэхэд тэр зоонтгон дээр нүртэл тэр харитаг авчиж бидэг байхгүй юу. Тий. Тэгэхээр тэр бол ерөөс огт юм биш ээ гэж байна. Тий. Тэрийг тэгээд хорж чаддаггүй. Тий. Тэгтэл тэр үйлчлэгийг ингээд явуулдаг. Тийм харита гэсэн юм даанаагүй Италид бол амар их байдаг гэн тийм учраас манайхан аялж явахдаа чехүүд юу анхаарах уу гэсэн тийм сайтаас их ч олж мэдсэн. Та дэдээ бас мэдээлэл өгөх гээд бас баггүй бас цаг зарцуулдаг болохоор их чинь тийш нь бор орж үзлээ. Тэгээ тийм болох тэн дээр бичсэн байлээ. Чех Италид очоод хулгай их байдаг шүү. Машин парклахдаа маш боломжтой байгаарай гэсэн байлээ. Тэгээд янз бүрийн ийм хандвийн ийм худлаан үнийн хэлсэн ийм юмнуудаас хол байгаарэ гэсэн байлээ шүү. Карманы хулгайчуд их байдаг гэсэн байна. Тийм болохоор тэгээд зам дээгүр ингээд явж байхдаа энэ тэнд явж байгаа. Чехэд бол харьцангуй тийм юм гайгүй байдаг. Та цүнхээ даандаагүй хүүхнүүд маань ингээд цүнхээ ингээд зам тал цүнхээ бити барьж аваарай. Яг гэвэл Итали бол за хэн залгаад байна. Итали боловч жишээлбэл моциклтай хүмүүс аяг байдаг. Тийм учраас бид нар чинь ерөөсөө хажуугаар давхтаал цүнхээ чинь шүүрдэг юм шүү гэсэн юм сэрэмжлүүлэг бичсэн байлээ. Тэр бол яхахгүй тэгдэм байлээ. Бид нар ч бас Испанид хүртэл бид нар явж хахад шүүрэх тийм асуудал гарч ирсэн. Тий. Бид нар нэг Европын чуулгандаа явж исэн чинь замын хажуугаар явхад яхахгүй тэгж шүүрэх гэж оролдож исэн шүү. Тийм болохоор та хэд маань хүүхнүүд маань болгоомжтой яваарай. Цүнхээ бол зам талдаа бити барьж аваарай. Замын хайсраг тал. Одоо эмтлийн мөр дээр авч явах нь зүйтэй гэдэг шүү. За нэг тиймэрхүүс хүн чинь нэг санаад орохгүй бас юмнууд байдаг шүү дээ, тийм ээ. Санаад ордгүй юмнууд байдаг. За лайв хийж нэгэд юм биччихье. Одоохонд. Тэгээ тийм ээ санаад орохгүй юмнууд зөндөө шүү дээ. Тэгтээ та хэд манд бас болгоомжтой яваад тэгээд бэлэн мөнгөтэй авчив болж өгвөл дандаа банкомат картаараа гүйлгийг хийжсэн дээр шүү гэсэн байна. Аялж явахад бас юу анхаарах вэ гэхээр янз бүрийн хоолны газрууд аягах байдаг шүү дээ. Одоо Италид, Испанид ч тэр тэгээд юун дээр ороод ерөөсөн юмны үнийг тооцоо хийхдээ тооцоог нь одоо маш сайн шалгаарай гэсэн бэлээ. Яг бол гадаад хүмүүс хэлсний л ингээд карта уншуулаад гараа явчихдаг. Яг очиод гэртээ ирээд үзсэн чинь баг 100 кроны 100 евроны хоолыг бол баг 120 евро авсан байх жишээтэй тийм үйлдэл бол маш их байдаг шүү гэж байна. Тийм болохоор та нар суухдаа юмныхаа үнийг сайн харна, юм идэхдээ үнээс сайн харна, төлбөрөө хийхдээ яг үндэ тохирсон төлбөрөө өгөөд тэгээд цаана яг мэдээч хэрэг чай вэтэй цайны мөнгө хаях шаардлагатай байдаг. Ямар ч гадаад оронд ер нь цайны мөнгө өгч сурах хэрэгтэй гэсэн байгаа. Тий. Тийштэй Италид хар хүмүүс 1-2 евро өгчих машины чинь харж бай гэдэг мөнгө өгчвөл машин сайн хардаг шүү. Өгсөн дээр шүү. Өгөхгүй бол машин зурчаад би мэдэхгүй гэд байдаг гэж тэр. Тийм аюултай. Тэгэхээр яг Чехтэйгээ харьцуулж ерөөсө болохгүй. Чехээс гарангууд Европ ч бас тиймэрхүү юмнууд их гардаг шүү. Бид нар бүр нөгөө аялж яваад нөгөө жуулчлалын нөгөө улаан автобусанд ойшрлоо зогсож ирсэн чинь бид нар нэг цуг явж байгаа хүний амар гой хувцастай хүүхэн ард гэж шахаад тэгэхэд цуг яваа хүүхний маань 10 цанд гараа хийцэн л зогсож байгаа байхгүй.
Харахад амар гоё хувцастай улсууд. Тэгэхээр та хэд маань ерөөсөө Европт аялахдаа маш болгоомжтой, сэрэмжтэй бие биенийхээ аранзыг араас дагаж бие биенийгээ бас харж хандаж яваарай. Тий. Одоо энэ аяллаа үеэр гардаг одоо тийм муха балер юмнууд бас их гардаг шүү. Тий. Даандаг энэ машин дээр. За машин жолооч нар бол мэдээч хэрэг та хэд маань хулгайд юм алдсан даатгалтай байх хэрэгтэй тийм ээ. Түлхүүр цаашаа энэ тэнд машина хайж явахдаа хамаагүй танихгүй газар орхиж ерөөсө болохгүй. Эсвэл машинд заавал нэг хүн үлдээ. Машин дотроо ерөөсө хэрхэвч одоо жишээлбэл ноутбук ч юм уу, гар утсаа юугаа камера ч юм уу үнэтэй цайтан юм орхиж болохгүй шүү. Даа нэг бичиг баримтаа ерөөсө орхиж болохгүй шүү. Тий. Их хосолтой шүү. Юм цонхыг хаглал аваа явчихад ерөөсө асуудалгүй байдаг. Тий. Тийм болохоор Европ гэл нэг сайхан тэр болгон бас байдгүй шүү. Тий. Чехэд гарахгүй муухай бас энэ Итали, Испанаар ч бас байдаг шүү. Чинь бол зөндөл явж ялаа юм зэмзэл юм сонсч ялаа тийм болохоор та хэд маань ч гэсэн болгоомжтой аялаарай л гэж хэлээд байгаа шүү. Одоо манайхан ч бас их явцгаач энэ да тий. Тий. Тэгэхээр янз бүрийн даатгалууд их зүг байдаг шүү. Та хэд маань бас гэр бүлийн хүмүүс нэгнээ дагахын дээр нь зөвлөгөө өгөөч гинэ. Сайхан аялах биш явсаар байгаад л таарах юм байна лээ. Айж авсаар байгаа л таарах юм байна лээ гэдэг. Тэгээд ер нь ганцаараа биш хоёулаа биш. Ерөнхийдөө зөвөр яг групп аялал яг бие бинийгээ бас сэрэмжлүүлээд ингээд юу яагаад явах боломжтой л да. Манай нэг гэгч бүр Италид явж байгаад зургийн аппарат айдар алдсан шүү дээ. Цүнхнээс нь аваа явцсан мэдээгүй л байгаа юм чи. Тэд нар чинь бүр амар мэрэгжлийн төвшөнд ажилладаг. Тий. Мэрэгжлийн төвшөнд. Ерөөсө хажуугаар зөрж байгаа юм шиг хүртэл нэгтгэл цүнхнээс юм аваад явцсан байна. Тэгээд тэр чинь ингээд группээр ингээд биеинд дамжуулж өгөөд хэн авсан мэддэхгүй алга болох тийм одоо групп болгооч нар байж идэг шүү. Тийм. Тэрэнд бол ерөөсөн бас болгоомжтой байх хэрэгтэй. За. За, зарын чанартай юм юу хийх гэж байна. Тэгэхээр за комментиг дүүжлтийн талаар одоо жишээлбэл их чинь энэ Golden Gate-ийн тухай та хэдтэй бас дээр ярьж исэн. Одоо дараачийн хагас сайдар их чинь офис дээр бас хөрх мэдээлэл өгсөн. Одоо зар тавина мэдээлэл өгч байгаа. Хагас сайдар өгье гэж бодож байна. За тэгээд сонирхож байгаа нь бол ирж уулзч болно. Тэгээд комментиг дүүжлтийг хэрхэн яаж нээх үү? Тэг яагаад нээх ёстой юм? Хүүхдүүдтэй яаж нээх үү? Одоо хэдэн төгрөгөөр нээх боломжтой, сар болгон хэдийг өгөх боломжтой, худалдаж авсан алтаа яаж зарцуулах ёстой гэх мэтчлэн одоо та нарын мэдчих ёстой. Одоо энэ алтны данс нээх тухай мэдээллийг дараагийн хагас сайдар их чинь 11 цагаас өгөхөр болж байгаа шүү. 11 цагаас өгөхөр болж байгаа. Тий. Тэгэхээр тэрийг бол код ногороо та хийн мэдээж хэрэг. Тий. За тэгээд яг ойр байгаанууд нь бол яг хийж хүрэтэрнэз тийм ээ. Тэгээ 11 цагт чинь яг энэ офис дээрээ одоо комментиг дүүчний талаар сургалт тавина. Сургалт ч юм уу одоо мэдээллийн арга хэмжээ зохион байгуулах гэж байгаа. Тийм учраас та хэд маань ирээд алтныхаа дансыг нээгээд хөрөнгө оруулалтаа хийгээд чухал юм шүү. Үнэхээр чухал. Яагаад гэвэл одоо өнөөдөр 10,000 короноор худалдан авчихсан. Одоо жилийн өмнө 10,000 короноор худалдан авалт хийжсэн бараа одоо бол бид нар 13 мянгаар худалдан авч хийж байна. Өдрөөс өдөрт мөнгөний ханш унж байна. Өдрөөс өдөрт мөнгөний юмны үн нэмэгдэж байна. Тэгвэл та дасанд байгаа 300 мянган цаас магадгүй та үйл хөдлөх хөрөнгө худалдаж авах гад мөнгө хурааж байгаа бол мөнгөн хэлбэрээр нь бишээ. Алт хэлбэрээр нь хурааж агаад үйл хөдлөх хөрөнгөө авахтаа ашиглаач. Тэгэхгүй бол чиний мөнгө ерөөсөө мөнгө биш болоод байна. Өнөөдөр чи магадгүй үйл хөдлөх хөрөнгө худалдаж авах гад сая төгрөг хурааж байгаа бол тэрийг дансанд байгаа цагт чи дараа жил авах үйл хөдлөх хөрөнгө чинь байгаа сая крон чинь 2 сая болоод л өссөн байна. Тийм учраас ерөөсөө алдагдaltaй байна. Амар алдагдaltaй байна гэсэн үг. Тийм учраас яг алт болгочихсан байхад ерөөсөө ханш чинь унахгүй. Ядаж нэг хатгаламжинд байгаа сая короныхаа үн цэнийг алдахгүй байх. Тэр л боломжийг би та хэдтэй санал болгох гэдэг ерөөс. Тэгээд бас нэг гоё санал юу болох гэдэг нь тэгэхээр одоо та хэд маань төрсөн өдөр янз бүрийн юм хийж байна. Бие биендээ бэлэг өгч байна. Данс алтны данс нээж өгч л та. Энэ бас би бол аюух боддог л да. Ер нь тий бие биендээ та хэд маань үр хүүхдүүдтэй ч юм уу тий
алтны данс нэгэд өгчжээ. Тэгээд тэрийгээ сар болгон явахад нэг 100 нэг 500 короноор ч юм уу цэмэглээд нэмээд яваад бай. Тэнгүүт чи алтны данс нэнгүүт чинь айгуу гоё ингээд чиний алт нээсэн мөнгө чинь одоо чи ийм слитк авах хэмжээнд болчлоо. Ийм слитк авах хэмжээнд болчлоо. Тэнгүүт чи ингээд гоё графикаараа ингээд чиний алт хэр өсөж байгаа чинь ингээд харагдаад байна. Угаасаа. Тийм болохоор хэрэгтэй хэрэггүй бэлэг бэлдэж ахаар биеиндээ өгч ахаар ийм алтны ийм гоё данс биеиндээ бэлгэлж байгаа ч гэдэг ийм гоё санал байна. Тэгээд цагаан мөнгө ч авсан болно л доо. Би бол зүгээр алтан арай зүгээр юм уу гэсэн. Одоо тэгээ ийм слиткнууд худалдаж аваад тэгтээ тэрийг тэр банкнд тэр Golden Gate-тэй хадгалж байгаа. Тэгээ явах үедээ л авч мөнгө болгоод авна уу, алтаа авна уу тэгээ таны дур шүү дээ. Тэгээ алтаа тухайн үед зарна уу байна уу? Ядаж мөнгө чинь ханшуунахгүй байна. Дайн дажин их болох тусам юмны үн өсөх тусам инфляц болох тусам эдийн засгийн хямрал болох тусам алтны үн бид нар сонирхохоос өөр арга байхгүй шүү. Би миний л бодол шүү. Чинь тэгээд ерөнхийдөө би бол буруу бодохгүй аах гэж бодоод байгаа. Тийм шинэ бас данс нэсэн тэгээд ямар ч гэсэн хамгийн зөв юм зүйтэй алхам юм уу л гэж ингэж бодоод байгаа. За дараа чи зэрэрээ охины манд бичсэн ном. Одоо худалдаанд гэн чехэд авцрах гэж бид хэд нилээ юм болж авцарсан. Тэгээ одоо үндсэндээ дуусчээд зараад. Тэгтээ та хэд маань уншиж амжаагүй байгаа хүнд бол нэг 2 ширхэг 2 хэд үлдэж байна хэд байна те. Тэгээд 300 короноор зарж байна. Тэгээд хэрэгтэй бол чинь шууданд хийгээд явуулна шүү. Үнэхээр маш гайхалтай сэдвүүд байгаа. Уншсан хүмүүс маань бол та хэд маань бас сэтгэлээ хуваалцаарай. Тэгээд даан дангүй энэ гэр бүл ба хариуцлага гэдэргээд янз бүрийн одоо ийм охтууд бүсгүүчүүд маань үр хүүхэдтэй болох гэр бүлүүдийн тухай байд жишээлбэл үр хүүхэд гарах хүүхэдтэй болох нэг асуудал хүүхэдтэй хүн болгох гэдэг бас нэг дараачийн асуудал. Тэгээд дандаа энэ сэдвүүд нь ер нь их гой сэдв хүндсэн байна гэж би харж байгаа. Охиныхаа аяг их магтаж байгаа аюу сайн байна гэж байгаа. Миний охин аяг хичээсэн байлээ. Хамгийн анхныхын бүтээл тийм учраас ээж нь бас дэмжээд энэ шүү дээ миний охин хөрх байна уу? Хөрхөн байна уу? Яшдаг адилхан байна уу? Энэ ингэсэн хайрцаг ундрах болон шин жимиг нартай гэсэн байгаа байхгүй. Шин жимиг нь одоо молоод байслаад байгаа шүү дээ миний охин тий. Ундрах нь болохоор юунд байгаа? Америкт байгаа. Тэгээд энэ хоёр охин дүүтэй учраас энэ хөрхөн октодод зориулсан энэ хөрхөн зөвлөгөө өгсөн юм ном гарсан байгаа. Тэгээд дандаа бусад номноос нэг гоё онцлог дандаа өөртөө дасгал хийх өөртөө ажиллах юм боломжуудын дандаа сэдв болгоны ард өгсөн байгаа. Тэгэхээр та уншаад энэ дээр нь яг өөрийнхөө санаа оноод хуваалцах тэгээд бичих. За тэрийгээ тэгээ бичиж хадгалчихна шүү дээ. Тэгээд магадгүй 2-3 жилийн дараа дахиад уншина. За энэ яг жишээлбэл заавал наслах ухаан гэж байгаа юм тий. Залуунаа сайхан шүү. Тэгтээ дандаа ер нь бол залуу байх бол мөнгө юм биш. Тий залуу байгаа дараа ихийг бүтээх мэтлэн одоо өөрийнхөө тухай бас хөрхөн жишээнүүд автсан одоо ийм бас хэрэгцээтэй сэдвүүд бас байгаа шүү, хөндөж байгаа шүү. За онлайнаар мэдээж Герман, Австри ч юм уу өөр хотуудад байгаа миний Facebook дагагч нар маань та хэд маань онлайнаар унших бүрэн боломжтой болсон байгаа. Тэ эхнийх нь одоо 1000 шиг ном айлын зарагдаад дууссан байна. Одоо тэгээ миний дахиад хэвлэх гэж байгаа юм байлээ. Тэгээ хүмүүс маань бас аваад уншвал бас зүгээр юм уу? Ном уншиж байвал одоо та хэд маань бас хэрэгтэй шүү. Тэ санаа оноо их авдаг тийм ээ. Зурагт үзснээс ном уншаал гэдэг үстэй тий. За нэг иймэрхүү сонинтэй. Тэгээд эрүүл мэндэ эрхэмлж авъя хэдүүлээ. Эрүүл авил тэгээд болж өгөхгүй юм байхгүй шүү дээ тий. Бүхэл юм болно доо. Трансфактораас авж байгаарай. За энэ сайхан мэдээлэл өгч байдагт баярлалаа гэх юм байна. За баярлалаа. Мэд баярлалаа. Та хэдтэй ч гэсэн баярлалаа шүү. Хамтдаа байгаа та нартай маш их баярлалаа. За тэгээд үзээгүй нэгэндээ сайн шеэрлж өгч байгаа. Сайн шеэрлээд өгөөрэй. YouTube-ыг маань сувгуудыг сайн үзээрэй. Нэр нэг охин бичсэн байс те. Гэр бүлийн нэгтгэл гэсэн байс те. За гэр бүлийн нэгтгэл дээр юу зөвлөх үү гэхлээр ерөнхийдөө бол гэр бүл нэгтгэл гэдэг нь одоо юу гэж байгаа юм гэхээр яг нөхөр нь юм уу эхнэр нь чехэд ирсэн тийм ээ. Тэгээд эхнэрээ юм уу нөхрөө татах гэж байгаа. Эсвэл одоо үр хүүхдүүдэд авчрах гэж байгаа асуудлыг хэрэгжиж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрэн дээр та хэд маань ерөнхийдөө авгаа хүүхдтэй авчрах гэж байгаа бол дансаа аягүй цэгцтэй байлгаарай л гэж би аягүй зөвлөдөг.
дансны хуулга чинь аюул сайн байх хэвээр. Дансан чинь мөнгө их сайн байршуулах хэвээр. Нэг том мөнгө гэхэд л 120 мянган цаас заавал байглах хэвээр шүү. 6 сарын хугацаанд байлгаарай. Тэгэхээр байрны бичиг маш их хэрэгтэй. Ажлын гэрээнүүд маш их хэрэгтэй. Ажлын гэрээний сонголтуудаа цэгцтэй байлгаарай. Чи ирээд одоо Монгол байгаа хэдийгээ татах гэж байгаа бол чамд маш том хариуцлага тогтно шүү. Тэгээд чигэд ирээд 6 сар заавал болж ийж цаатуулуудаа татах штэ чи. Тийм болохоор энд ирчээд гэр бүлээ татаагүй байж ээж л сахилга бат алдаал мөнгө төгрөгөө өрн таран хийгээл ингээд солиороо байвал чи гэр бүлээ авчрахад тунал хэцүү л болно мэдээж хэрэг тийм болохоор ирсэн хүмүүс маань ер нь бол миний бодлоор бол аав ээж хоёр нь хоёулаа ажлын гэрээгээр ирсэн дээр шүү. Тэгээд дараа нь үр хүүхдүүдээ гэр бүлийн нэгтгэлээр авчирсан нь хамаагүй дээр байдаг. Тийм болохоор эхлээд аав ээж хоёр нэрчээд дараа нь үр хүүхдүүдээ гэр бүлийн визээр аваад ирэх юм бол тэгээд даатгал матгалыг хийлгээл байрны бичгийг гаргаад нэг тийм хүндэрсэн асуудал биш шүү дээ гэр бүлээр авчрахад. Яг нь виз нь тэгээд нэг 2-3 сар болжоод гарчдаг. Тийм учраас байрны эзэнтэйгээ байрны бичгээ сайн тохироод би одоо хүүхдүүдэд авчрах гэж байгаа шүү, гэр бүлээ авчрах гэж байгаа шүү гэж байрны бичгийг гаргуулчих хэрэгтэй, нотруудаар батлуулчих хэрэгтэй. Бүх гэрээнүүд нь оргиороо байх хэвээр, эсвэл нотруудаар батлуулсан байх хэвээр. Тийм учиртай юм шүү. За тэгээд даатгал жоохон үнэтэй байгаа учраас нөхөр нь ирчээл 2-3 хүүхдээ дээр нь ихнэрээ татна гэвэл чи тэжээх чадвар байхгүй бол эдгээр татгалцсан л хариу өгнө чамд. Чи хамгийн гол нэгний яамд чи тэр хүмүүсээ авчирчаад тэжээх чадвартай гэдгээ батлах хэрэгтэй байхгүй юу? Гол үндсэн чаршин. Байртай байлгана, даатгалтай байлгана, өвдүүл даатгал нь байна, гэр оронтой байлгана. Тэгээд би хангалттай цалин мөнгө авчихъя. Дээр нь банкнд маань дажгүй мөнгө байгаа гэсэн ийм юм нотлох хэрэгтэй байхгүй юу? Нэг тийм хүндэрсэн биш байгаа зү тий. Гэхдээ энийг чи бүрдүүлэх ёстой. Бүрдүүлээд Монголын элчин сайдын яам руугаа явуулаад бизнесд нь оруулна шүү дээ. За тэгж явна шүү. За сайн байна уу? Сайхан мэдээ зөвлөгөө өгч байдаг танд ажлын амжилт хүсье. Дансны тухай сонслоо. Данс нээлгмэр байна. Гэхдээ гудна очиж амжихгүй байна. Юу яам энд бүх мэдээлэл надад өгнө. Данс нээлгэхэд ерөнхийдөө имэйл хаяг, утас, чехэд байгаа хаяг бүх юм хэрэгтэй болно. Мэдээ хоёулаа чатаар холбогдож байгаад би тэгээд нэгэд өгч болно. Онлайнаар имэйлээр тэгээд тэнгуут чинь энэ газраас чинь чамд мэйл ирнэ. Тэгээд данс чиний вебсайт чинь ирнэ. За тэгээд вебсайттайгаа чи ажиллаад иж бүрэн боломжтой болно. Тэр тухай хоёулаа чатаар холбогдож байгаад ерөнхийдөө энэ дараагийн 7 оноос би яг энэ World Media-ийн ажил дээр илүү бас цаг зарцуулъя гэсэн бодолтой байгаа. Болно мэдүү. За юу. Нэрээ марцнаас мал мэндүү гихчээр казино хаалгаад байгаа хүүхдүүд маань сайн уу? Чи одоо тоглохоо болсон уу? Болдгсон бол хуруунуудыг ингээд хааждаг юм уу? Чавчж чайдаг юм уу яадаг. За тэр яг хошшаг байла. Ерөнхийдөө казино тоглоод урд нь бүртгэл хийлгээд магадгүй яг юу яатсан байсан улсууд хаалгая гэж байгаа бол хандаарай. Та нар сайтанд би та нар чадвар өгöd байгаа. Хэрвээ сайтаа ажиллуулж чадахгүй эсвэл бичиж мэдэхгүй байгаа бол ишрүүгээ холбогдоорой. Тийм бол их чинь та нарт файлыг явуулаад бөглөөд бүр бэлэн файл явуулж байгаа шүү дээ. Авсан файлуудаа та хэд маань гар үсгээ нотруудаар батлуулаад сангийн яам руу явуулж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэнгүүд чинь мэйл ирж байгаа. За таныг ингээд автомат тоглоомд орох эрхий чинь ингээ хаалгах бүртгэж авлаа гэсэн мэйл ирж байгаа шүү. За тэгээд очоод тэндээс биш одоо бүртгүүлчээд хаалгачаад тэгсэн хэрнээ тогломоор санагдаал найз нөхдөс картыг гуугаал ингээл гүйж ороод байвал уучлаарай чи тэрийн ажил тэгэл хин хэнийгээ хуурч байгаа юм болж чи намайг биш чи өөрөөгөө л хуурч байгаа шүү дээ. Тийм биз дээ. Тийм болохоор одоо тийм амьдрал жоохон хол байсан дээрээ чамд хизээ сайн өгөхгүй тийм амьдрал. Тий. Илүү гой гэгээлэг юм сурах л доо. Энэ комеди түүч сонирхол л доо. Тий. Алт мөнгөн дээр тоглоё хэдүүлээд өгвөл казинонд биш. Автомат тоглоомонд биш. Тэгэл авгаа хүүхдүүдэд бахируулаад, уурлуулаад, бөө хэрүүлүүлээд мөнгнөөсөө олоод тэгээ тийм тоглож байгаа улсууд чинь нийлж байгаа найз нар нь хөтлөгдөг тааш шуудаанууд байдаг шүү дээ. Ялгаагүй. Тэгээд эхнэрийнхээ жүгэнд орохгүй гарчгүйгээл илэрч өгнө. Тэрэнд орвол хэдүүлээ бас арай өөрөөр амьдрах юм бол бас боломж байна шүү дээ.
Тий. Даандагүй одоо энэ цаг үед энэ дайнд ажинтай үед ийм эдийн засгийн хямралтай үед юу тоглоом бэ? Зүгээр л хаалгаад явчих. Их чин тэрэн дээр нь одоо 100% маш олон хүн хаалгалаа шүү дээ. Өшөө хаалгаа хүмүүс зөндөө байгаа гэдэгт би итгэлтэй байгаад байгаа шүү дээ. Тий. За тийм шүү. Ганцаараа бол ийм шүү. Аялал бол заавал хамтын хүнтэй явж байгаарай. Яг үнэ аялалдаа бол заавал зам мэддэг явж үзсэн аяллаа компаниуд ч юм уу тийм чехүүдийн аяллаа компаниудтай нийлээд хамтраад яваарай. Хялбар хямд аяллуудыг сонгоорой. Тий. За. Даатгалын талаар мэдээлэл өгөөч. Нийгмийн даатгал гэнэ. Нийгмийн даатгал ерөнхийдөө бол одоо шийдэгдэх 40 он болов уу гэж их найдаж байгаа шүү дээ. Сая элчин сайдын манай Чехийн элчингээс бас пост оруулсан байсан. Тийм ээ бүгдээрээ уурсан. Тэсийн ядан хүлээж байгаа маш олон жилийн хүлээж байгаа юмыг бол одоо нэг шийдэгдэх болов гэсэн юм найдлага байна. Бид нар ч одоо эрүүл мэндийн ВЗП-ийн монопол нураасаа гэж нэг хүлээж байгаа. Нийгмийн даатгал тэтгэврийн асуудал шийдэгдээсэ гэсэн хүлээж байгаа. Нэг юм хоёр даатгал хүлээсэн л улсын Чехэр дүүрэн байна тий. Болохоо үед л удахгүй даандаг ВЗП-ийн мэдээлэл бас өдрөөс өдөрт гоё таата мэдээнүүд ирж байгаа. Тэгээ яг окей болохоор нэг чинь зүгээр бөөн баяр ураа ашгараал та эдд мэдээлэл шүү дээ. Угаасаа ойлгомжтой тий. Тий. Ураа ашгараал дайрна. Тэр ВЗП-ийн монополыг зүгээр одоо зүгээр нураа. Энэ 100 нурчна гэж байгаа шүү. Ер нь бол нурчна гэж байгаа. Тий. Угаасаа асуудал шийдсэн байгаа. Шийдэж байгаа. За нийгмийн даатгал чи Монголд даатгал төлж байгаа бол одоо төлж л бай доо. Одоо тэгээд ерөнхийдөө Чехийн юу шийдэгч юм бол хоёр газар нийгмийн даатгал төлөх шаардлагагүй байх болов л гэж ингэж бодож байгаа шүү дээ. Чинь ч бас сайн мэдээлэл бас муутал байна. Тэг шийдэгч юм бол аяанда сайт маяг энэ тэндгүй одоо мэдээлэл олон нийтийн сүлжээнд тавигдах байлгүй мэдээж яриг тийм ээ. Тий. За. За тийм ээ тий. За тэгэхээр өөр ярих юм байвал тэгээд чинь бөөнүүлж агаад дарж байгаа лайв дээр мэдээлдэг шүү дээ тийм ээ. За сайхан амарцгаагаарай. Бүтэн сайдарч өнөөдөр. Тий. Бүтнээр нь сайхан амарцгаагаарай. Өдөр аахан хардаж байдаг гинөө юу гэнэ? Аахан хардаж байдаг гэсэн юу үг юм бол? За баяртай. Хамтдаа байсан та нартай баярлалаа.